За, би тодорхой асуултуудыг асуугаад байдаг. Ер нь улсын их хуралд хүндэтгэлтэй хандна гэдэг чинь хуулийн зүйл заалттай баха. Гэтэл одоо тийм алга л да. За, хувийн гэршил хэцүүцээ. Миний мэдхийн одоо өнгөтэй өөдтэй юмыг дандаа хувийн гэршлүүл хийж исэн. Тэр Эрдэнтийн 51%-ыг авчирсан шүү дээ. Одоо өшөө 50%-ыг авчирч барьж байгаа тийм газар байгаа юм уу? Энэ засгийн газар. Тийм гэрэл гэгээтэй зүйл хийсэн хүн байна уу? Байхгүй шүү дээ. Мухар мухар замаа одоо тэгээ нэг хил гаргаал мухар зам хэвээрэл үлдэж байна. Тэгээд Геббелсээ хэлсэн үг байдаг л да. Гэхдээ надад тэр одоо хэвлэл мэдээлэл өгчих. Ямар ч ард түмнийг би энэ гахаа сүрэг шиг болгоод өгье гэж. Үнэхээр л одоо энэ PR мярч одоо тэгжил явж шít. Тийм юм дээр л та нар сайн ажиллаж байгаас ард түмний амьдралыг сайжруулах